나나나나나나에 나나나나나나에 За сайн байцгаана уу? Залба ТВ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр Солонгос улсад шөнийн 1 цаг 30 минут болж байна. Өнөөдөр би хаашаа явж байгаа юм бэ гэхлээр Луя найзтайгаа уулзах гэж явж байна. Миний нэвтрүүлгийг үздэг зарим нэг хүн Луяг сайн таних байх. Надтай хамт йогурт ууж хагаад унгадаг залуу мөн. Яаж байгаа юм бэ чи? А бас машинаар явж ирэхдээ би хажууд нь алцхан зүгж явахт чинь ерөөсөө инээдгүү. А тэр найз минь байгаа. I got it from my daddy. I got it from my daddy. За тэгэхээр таксийн суудсан одоо Луягийн хруу явж байна. Луя манахаас ойрхон байдаг нэг 4-5 км-ийн зайтай. Тэгээд та бүхэнд өнөөдөр Луя Солонгос улсад ямар ажил эрхэлдэг? Энэ хар шинэр бас ямар ажил хийдэг юм бол та бүхэндээ танилцуулах болно. Тэгээд Золбоо ТВ цааш цаашдаа энэ контентийг ингээд үргэлжлүүлээд хийгээд явах болно. Солонгос улсад ажиллаж хөдөлмөрлөж байгаа манай монголчууд ер нь ямар ажил хийдэг, ямар ямар төрлийн ажлууд байдгийг хэрхэн яаж хөлсөө урсгаж яаж хідэн дөрөг цаашаа хийдэг, Монголд байгаа, ер нь гадаад байгаа бүх монголчуудаа бас танилцуулах үүднээс, ойлгуулах үүднээс энэ хүү контентийг цаашд байнга хий гэж бодож байгаа. За тэгэхээр Золбоо ТВ Луягийн гэрийн гадаа ирчээд хүлээж байна. Одоогийн байдлаар Солонгос шөнийн 1 цаг 40 минут болж байна. Луя гарч ирэнгуут нь хамт ажил руу явцгаая. Та бүхэн энэ анзаарч байгаа шөнийн 1 цаг 40 минут гэхэд Солонгос улсад нам гүм ямар ч хүн алга гэж хэлэх гисэн чинь тэндээс нэг хүн алгасан ирж байна. Тийм учраас камерыг ингэ эргүүлээд Луя за сайн уу? Энэ үтэн мэндийг өргөе. Өчи одоо хүн мэд. Микрофонаар мэдчих чи хаяа явчих юм аа. За шөнө 2 цаг болж байна. Унтаж чадсан уу? Чадсан. За хэд хүртэл унтсан? Хэд гэж унтсан? 8 гэл унтсан. Одоо хоёул хаашаа явах лээ? Одоо манай ажил руу. Таны ажил руу шууд явах юм уу? Тийм. Окей. За Луя бүтэ Луягийн ажил руу. Энэ машинтай явах юм байна. Я тэгэхээр энэ Луя энэ машинаар нэг юм зөөдгөл болж таарах гэдэг нүгөө тий. Ура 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 ура. За ура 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 гэдэг байна. Ухар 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 гэсэн үг шүү манайха. Нэг гэсэн үг цэжлэдэг аваарай. Ура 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 ура. Тэгэхээр Луя ер нь ямар ажил хийдгээ үзэгчтэй танилцуулахгүй юу? Ус сүргэлтийн ажил хэрэг. Ус сүргэлтийн ажиллаа? Тий. Айлууд, айлууд ус захиалвал би тэрийг өргөж өгдөг гэсэн. Өөрсдийнхөө одоо нэг дааж авсан газрууд байдаг хөөхгүй. Аха. Тэнгүүд өглөө нэг захиалгад нэг ороод ирдэг. Лөө энэ ажлыг хийгээд хэр удаж байгаа вэ? Одоо 5 сар болж байгаа шүү дээ. 5 сар аа? Тий. Хэр хэцүү ажил вэ энэ ажил? Ер нь бол хэцүү. Аха. Анхандаа бол бас л амар ядарч ирсэн. Нууц шиш бол сарын цайлын хэдийг авдаг вэ? Хэлж болох уу? Нэвтрүүлгийнхээ төгсгэлт нь л хэлээ да одоо. Одоо хэлгүй юу? Энэ өөрөө чи машин уу? Тий. Аа за. Баг шин тэрэг баг шиг байна тий. Тий энэ ажилд ороод цай яс. Аха. Лизинг гэсэн. Аа лизинг бодлоо. Тий. За. Нууц шишний хэдэн төгрөний үнэтэй? 22 сая юм. 22 сая вон. Тий. За Луя бүтээр Луягийн ажлын газар хүрээд ирлээ. Нэг иймэрхүү газар байдгийм байна.
За, Луяг хамгийн анх ажилд суулцалж оролцсон одоо Монгол хата уулзах гээд. Сайн байна уу та? Аа, сайн байна уу. За, та микрофоныг өөрөө барьж байна. За. За, та энэ өөрөө ажилла хэр удаж байгаа вэ? Одоо ер нь яг энэ төрлийн ажлыг хийд нэг 4 жил болж байна. За, усны хүргэлт хэр нь ердөөсөө биднээсээ ойлголт чинь нөө нэг юм том боллоонтой ус гэж бодоод ирсэн. Тийм бишээсэн. Тэгээ дандаа ийм нэг 500-тай 2 литртэй тэгэл төр төрлийн ус байт юм байна. Эхэндээ бол ядарч исэн юм. Тэгээд тий эхэндээ бол бүр ингээд полимер санагчаас. Тэгээд тэгээ яг ажиллаад ирэхээр ингээд сурчгараа. Хүний ажилчин сураад гарт орохороо нэг тэгээд нэг эвшчтэй штэ. Яг тийм болол тий. Тэгээд ер нь бол нэг яг боломжтой хүн ажиллах эрхтэй тий бидтэй хүн байх юм бол ер нь бол баг нэг Исанаас илүү л гэж үзтээ штэ. Тий. Яг бол Исатай явахар чинь нэг ингээл бас нэг солонгос тагаал нэг солонгосын дор өөрөө за одоо сүүл тэр монголчууд нөө нэг тэмжээн хийж яваад байнад гэдэг ах шиг байна тийм тэгж явсан ч гэсэн ер нь ямар нэгэн хүмүүстэй цуг ингэж нөө нэг хамтарч ажиллана санаага нэгтгэх гэдэг чинь ер нь хэцүү зүйл тийм тэгээ хүн өдөрдөж ажиллана гэдэг чинь өөрөө хэцүү тийм болохоор энд ороод ирэх яг л ингээл ганцаараа л явна ердөөсөө ганцаараа юм ачаал ганцаараа үргэлжлээгэл тийм Тэрэн давуу талтай намайг удирдах хүн байхгүй. Юуны төрөнд энд ажиллаж байгаа монголчууд мөн ажлын байр дээр боломжтой ажиллаж байгаарэ. Тий. Аа тэгэд ялангуяа энэ нэг ИСА хийж байгаа монголчууд машин бариад байна гэдэг шиг байна. Аха. Тэг тий тэр нь бол яг нөө нэг 100,000-ыг илүү өгч байгаа л ахал та. А нэг талаараа мөнгөн дээрээ ч байгаа нөгөө тал дээр хамгийн том асуулт чи юу вэ гэхээр тайд минь тэгж барьж авч байгаа тэр чагёгжин гэдэг нөө нэг шар дугаартай машин барих ирэх байхгүй бол тэрийг Тэр машиныг 100,000 төгрөний төлөө барьж авч байгаа та нар ус лаваар гарах ч юм уу баригдах юм бол хамгийн доот нь баг 3 саяас хэсүүлээ торгуультай гэдгийг өөртөө сайн мэдж яваарэ. Тий, тий, тийм юм аа сайн мэдхгүй байх юм бол машина барихаас өмнө тэр саамчлагын даргатай хилчээ. Биэрө баригдах юм бол яах юм бэ? Тэр чинь тэр дарганы тухайн үед ажиллаа бодвол зүгээр зүгээр гэж явуулчихсан баг тийм байхгүй. Ямар нэгэн байдлаар хүн юуч өөрөө юм мөрөхгүй мал хажуунаас орж ирэм машин мөрөхч болно шүү дээ. Тэгээ цагдаа инэ тэр ингээ дуудаад ингэх бол тэр үний тэр чагёгжин одоо нөө нэм тийм шар дугаартай машин барих ирэх гэдэг нь шалгах юм бол байхгүй бол тэгэл тэр хүн ердөөсөө 100,000-аас олж 3 саяас ер нь торгуулна шүү дээ. Тэгээ цаашлаад нэг тэгээ торгуулчихсан бол виз сунгаж өгөхгүй иммиграшн дээр очих юм бол айгүй хэцүү айгүй амар том асуудалтай болдгоо шүү дээ. Тэр өөрө төр чагёгчин авахаас өмнө өөрөө нэг удаа яг тийш нэг баригчсэн болохоор тэр айгүй том асуудал байд шүү гэдэг хэлээ да. Тэгэд ирүүл линк байгаарэ. Бүгдэнд нь ажлаа амжилт хүсье. За тэгэхээр яг одоо солонгост шөнийн 4 цаг болж байна. Лоя бит 2 усаа аччаад, бичгийн цаасаа аччаад хөдөлж байна. За энэ хар үрээр бас нэг баахан сөнгөн сарвис ачсан юм явж байна. Энэ усыг өнөөдөр бүгдийг дуусгах нь тий. За хамгийн ихний бичгийн цаас, хоёр бичгийн цаасаа одоо айл руу алтан байгууллага юм уу, айл юм уу оруулж өгч байна. Ийм хурд яд юм уу? Сууя, хүлээлтээ. Сууя. Залуувь тэр дөрөлт хайл дээр ирчээд байна. А дөрөлт хайл дээр ирлээ гэхэд золбоо би маш их ядарч байна. За тэгэхээр одоогийн байдлаар цаг 7 цаг 7 минут болж байна. Золбоо ТВ яалт ч юм уу сайн тэрслэгүү. Жохон унтчлаа босоод ирсэн чинь 7 цаг 7 минут болсон байна. Сайхан амарлаа. Сайхан амарлаа. А үнэхээр анцаараа ажиллаж байгаа юм шиг л байна.
Ядарлаа гэж одоо би ядраад байгаа юм уу? Яагаад байгаа юм бэ? Ажил хийхгүй л явах юм. Лоё хитүү ус зөөсөн байна одоогийн байдлаар. Одоо 41 айл үлдсэн байна. А 41 айл үлдсэн юм уу? Тийм. Тийм их ус зөөсөн юм аа унтчих хорд. За уучлаарай. Өөртөө үнэхээр нойроод хэлсэн гоо. За бүгдээрээ хэр их ус үлдсэн байгааг харцгаая. Аа бас их ус байна гэхдээ. Мээр зөөрсөн байх юм байна гэсэн чинь. А хоёр давхар лөө дөрөв ус зөөж үзлээ. Аа бас чанга юм байна. Хай. Нас явж байгаа хэлхүү. Амьсгаад байгаа ч сүуд байд болж байна. Хинэ ажлыг хийвэл та дороо турах юм байна. Тийм би бүр 76 байж байгаа одоо 64 болсон. 76 байж байгаа 64. Ямар хэл хасаа байна. Нас миний авда чи миний авда яга цаавал амдрил чамд хат өхөт дөө хандвэ бид тэ рандига дорсон саран хануу сонсон өнэс минь чи бидний за цомош та толтолоо юу болчих яах вэ миний найз амдрил болчих залуу насанда зүтг залуу насанда хий залуу насанда бүтэ эцсүүлд нь амдрал чамаг шагнах болно. Ой, чад бүр айл мэл даваад эхлэх нь үгүй яаж вэ? Оо, за бүр эвлээ онголгочлаа. За тэгэхээр манай Монголын гадаад ажилдаж хөдөлмөрлөж байгаа ихэнх залуучууд маань зарим нь шөнөөр босоод, хар үрээр босоод биеийн хүчний хүнд хэцүү ажлуудын мэдээж бүгдээрээ хийгээд явж байгаа хитэн цаас цаашаа хураахын тулд та бүхэн манай дээр ажиллаяг бас харж байгаа бах бас өглөө шөнийн 2 цаг тосоод бас хин дуртай нь хийгээд яваад байгаа тийм амар ажил бол биш байна. Би сая яалтчихгүй ядарсандаа унтчихлаа. Би лоё найзаараа бол үнэхээр их бахархдаг. Яагаад вэ гэвэл манайс чи архиухгүй тамигтдахгүй амьдралынхаа төлөө яг ингээд зүтгээд явж байгааг нь хараад бас их бахархдаг. Солонгос улсч гэлтгүү монголч төр нь гадаад залуучуудыг анзаараад байхад бас зүгээр өнөө маргаашаа болгоод явж байгаа залуучууд бас зөндөө байгаа. Тэгэхэд бас зарим нэг залуучууд нь үнээр амьдралынхаа төлөө зүтгээд ингээд хайл болох болж бүтэх бүх талуудаас нь явж байгаа бас мундаг мундаг залууч зөндөө байгаа. Солонгост ажиллаж байгаа. Солонгос гэлтгүй ер нь гадаад ажилч хөдөлмөрлөж байгаа манай монголчууд хамгийн номер 1-т биеэ сайн бодцооч байгаароо. Та хичнээн их цалинтай ажил хийгээд 1000 их мөнгө хураасан ч гэсэн эрүүл мэндгүй одоо бие чинь өвдөх юм болвол тэр хураасан зовж алсан мөнгөө буцаад эргээд эрүүл мэндтэй зарна. Тэм учраас хамгийн номер 1-т эрүүл мэндээ сайн бодцооч байгаароо. Хаа нэгтэй газар өвдөх юм болвол тэр даруйдаа эмлэгт очиж үзүүлж харуулж байгаарай гэж сануулмаар байна. Ажиглаад байхад Солонгост энэ 40 50 60 гарсан ах эгчнэр ёстой нэг хэдэн төгрөг ураах гал өөртөө хувц сахгүй өөрөө нэг эмлэг орохгүй гэл гүрийгэл өөрөө ёстой гаргуунд найж ажилдаг. Тэгэл би хаа нүүр ам шүтнээс нь ахвалал бүрмхээр хэцүү болцсон. Тэр хүмүүс л яалтчгүй яг ар гэрээ тийжээгээл амьдралаа аваад хэдэн цас хураа авч байгаа нь үнэн хэдэн цас өрнө гэдэг нь хүртэл өөрт нь мэдээж хэцүү байгаах. Гэхдээ ах эгч нар минь бие бодцоож байгаараа хамгийн дөрөнд эрүүл мэнд бий чинь шүү. За тэгээд яг одоогийн байдлаар өглөөний 7 цаг 37 минут болж байна. Лоё одоо хэдэн айл үлдсэн бэ? 31 айл үлдсэн. За одоо 31 айл үлдсэн байна. Өглөө битээр чинь 190 ус ачсан дээ. 190 ус ачсан гэдэг чинь ер нь бол ажлынхаа бараг 4-ний 3-ыг хийсэн байгаа юм байна. Гэртээ хурдан хайрч амармаар байна.
За тэгэхээр Луягийн хийж байгаа ажлыг би одоо яг боддоор амдараа хийж үзүүлэх гэж байна. Ямар хөө гэдгийг харуулъя. Хаашаа явах юм? Биш ёо. Биш явах юм уу? Хаашаа. Тэгэхгүй чи энэ ямар тийм. Аа. Бавай. Ой, дивэлтэй байгаа чи дөрүнийх хөөрэж. Ингээ хойлонгийн 50. Одоо нэг нь барьж байгаа нэг нь сунгандаа авчвал. Тэгэхээр одоогийн байдлаар өглөөний 9 цаг 46 минут болж байна. Луявит 2 2 цагаас ахуулаад шүнжэнгөө ажиллаад за би ч нэг ажилласангууд нэг хэд тус зөвлөө. Тэгээд одоо сүүлийнхаа айл руу явж байна. Одоо ганцхан ус үлдсэн байгаа. Тэгээд та бүхэндээ бичлэг эхлүүлэхдээ хэлсэнчлэн Луягийн сарын цалин хэд авдгийг ер нь сар цалин ер нь хэдийг авдаг вэ нэг цалингийнхаа талаар үзэгчдэд тайлбарлаж танилцуулж өгөөч. Нэг ус одоо нэг юм бодол 6 ширхтээ ус юм уу 500 та нэг юм бодол усыг манай юу ч юм 990 вонор хөргөлтэйдэг байхгүй юу. Тэгэхээр ч нэг ус нь 990 гэж нэг ус 1000 төгрөг гэж бодож шал болох юм шүү дээ. Тийм. Тэгэхээр ч би одоо өнөөдөр одоо 190-ийг хийсэн шүү дээ би. Тэгэхээр ч одоо 1000 төгрөг гэж бодглохлаар ч 190,000 төгрөг. Тийм 190,000 вон гэсэн үг. Тэгээ одоо 190 гэдэг чинь ерөнхийдөө баг гэсэн үг байхгүй юу? Одоо энэ анаагийн савчлаа солонгосууд чинь 190 мэр гэхлээр аа ачаа ер нь амар баг гарч ийн маа чинь гэж тиймэрхүүл үт. Тэгээд яг энд гэхдээ бас бүр яг нэг өгч байгаа юм шиг бүр сард ажиллаад 10 саяг аваа гарддаг ч юм бэ. 10 сая вон 100,000 давуул чигээд тийм хүмүүс ч байдаг тэгээд. Зоя. Сүүлийн усаа зөөж байгаа сэтгэл ямар байна? Гэртээ ирж амарнаа. За. За тэгэхээр Луявитээр ямар ч хэсэн өнөөдөр шөнийн 2 цагаас ахуулаад шүнжэнгөө ус зөөгөөд 190 ус зөөгөөд дуусглаа. Тэгэхээр өнөөдөр миний хувьд бол бас нойр хүрээд жоохон чанга санагдлаа. Өнөөдөр энэ ямар вэ? Бас найзгаа ярьсан бас өөдөхгүй хөвжөлтэй байлаа. Нэг өдөр ч гэсэн. Тэгэхгүй би чинь шүнжэнгөө ганцаараа явтаа юм шиг л. Хаяа дуу сонсоод хаяа чинь тэгэл санд ажилтдаг нөө ахмахтайгаа яриад тэгэл. Тиймэрхүү л ажилтдаг. За. Хантай гоё л байлаа. За тэгээд Луя энэ солонгос уусч эхлэхгүй юу гадаад одоо хөдөлмөр эрхэлж одоо ажиллаж байгаа монголчуудаа андаад нэг үг хэлээд хоёлын нэвтрүүлгийг өндөрлөх үү. Тийм. За. Хичнээн бид нар гадаад мөнгө олох гад хүний нутагт явж байгаа ч гэсэн хамгийн түрүүнд эрүүл мэндэ сайн бодож байгаа. Болгоомжтой гэмтэхгүй мөнгө гэж явж байгаад хүмүүс ч өөрсдөө айчдаг шүү дээ. Тэр мөнгөийг авахын тулд хүний эрүүл мэнд хамгийн чухал.
чиний мөнгө олох гэж явж байсан. Эрүүл мэндийг олчих нь дараа нь тэр эрүүл мэндийг олохын тулд бид нэр дахиад эмнэлэгт мөнгө зүрээл. Зовж авсан мөнгө буцаалт төлөө. Тэгээд сүйд нь эцэст нь мөнгө ч хөө бий ч хөө тэгэл хамаг залуунаасаа хүний нутгтвэл яагаад ирдэг. Тэгээд дуусах нь тийм тийм чинь бие сайн бодцохоо болгоомжтой ажилцгаагаа. Дэжил хийлээ да. За за за. За тэгвэл бүгдээрээ залбаа телевизтэй дараагийн хавсгалаар уулзлаа. Түр бай.